ямар гоё нэртэй юм. Аа за. Жохоо орко. Тэг юм уу орко. Чи юу гэдэг вэ? Аа би тэнмэл. Сайн байна уу намайг Жамбатай гэдэг. Би 18 настай. Тэгээд одоо Wener компанид менежерээр ажиллаж байгаа. Аа, за ер нь мөрөөдлийн залуу гэх юм бол айгүй тийм тайван, тэгээд юмд айгүй хүлээцтэй ханддаг. Тэгээд арай тийм амьдрал үзсэн гэх юм уу? Сайн уу? Сайн уу? Сайн санаа. Ганзар гэдэгтэй манайд нэг ганзаа гэж дууддаг. Тэгээд одоо энэ жил 21 настай. Аа, ноог бадрах гэдэг. Бадрах гэсэн үү те? Аа. Ямар гоё нэртэй юм. Аа, за. Хэдэн настай вэ? 18. Чи хэдэн настай юм? Аа, би 23 настай. За, танилцах уу? За, чамаг хин гэдэг. Аа, ноог бадраа гэдэг. Бадраа. Чамаг? Жамбота. Хин гэсэн бэ? Жамбота. За. Жамбота. Жамбота. Аха, бота гэж дуудчих. Бота. Аа, зүгээр. Аа, намайг Чинхслэн гэдэг. Тэгээ манай найзууд ер нь Хүслэн гэж дуудаад. За, би өөрийгөө танилцуулъя. Наахаг Бян Баяртан гэдэг. Тэгээд ер нь Бабо гэж дууддаг. За, чи юу хийдэг вэ? Хэд настай? Регистрийн дугаар чи гэдэг. За. Аа, одоо 18 настай. Тэгээд ер нь бол сурдаг. Гэтэ хайд сурхахаа хажуугаар менежер ажил хийдэг. Тэгээд ер нь бол видео эдит мэдээ тэр тал руу амар сонирхож ажиллаж байгаа. Чи юу гэдэг вэ? Оо, би тэнмэл гэхгүй. Би 18 та одоо гадагшаа явах гэж байгаа. Гадагшаа сурах гэж байгаа. Ямар мэргэжлэр сурах сонирхож байна? Аа, Хүрээлэнбор орчны инженер гэдэг мэргэжил. Нэх сонсож байгаагүй бах. Гэтэ яг инженер гэж ойлгож байна даа. Аха. Чиний хобби юу вэ? Чөлөө цараг юу? Найзтай сагс тоглоно. Гадуур гараал ганц хоёрын байрал гайгүй гэдэл нэг энтэнд газар ор цуугаал ганцаараа байх үедээ бол нэг амт өгч юм уу сонсох амар туртай. Аа, тэгээд ер нь спортоор хичээлэх, тэгээд бага цаг бүжиглэх туртай. Гэртээ чигш. Өөр чи юу сонирхолтой вэ? График дизайны сонирхолтой. Одоо тэгээд видео эдитер хийдэг. Аа, би бас видео эдит хийдэг ш. Таа ажиллах гэж байгаа. Вау. Тэйг гоё юм байна л тээ. Аа, мэдүүл жоо хаадтай байгаа юм байна. Дуу сонсох юм уу та? Би дуу шүлгэнд амар туртай. E-sport жоо сонирхон тоглоно. Тэгээд шүү Rubik Shoes их сонирхдаг байсан. Чи нэрээ бүжиглэх сонирхолтой юу? Үгүй. Бүжиг зүгэл дуу хөгжим ч юм уу? Хөгжим тоглодог. Оо, ямар хөгжим тоглодог? Төгөлдөрөөр. Оо, би ч гэсэн төгөлдөрөөр тоглодог шүү. Оо, тийм үү? Тий. Оо, най. Юу нь юу сонирхолтой гэдэг үү? Спорттай аягүй сонирхолтой. Тэгээс сүүлийн үед экстрим спорт ч юм уу, ууланд авирах ч юм уу, тиймэрхүү юмд аягүй сонирхолтой болж байгаа. Мм. Тэгээ чөлөө цагаараа номо маш хайгаа дуртай шүү дээ. Би яг тийм нэг ай контакт үүсгэж харцдаг хүн байхгүй яг харцын харж байгаа л. Тэгээд ер нь л ерөөс нь өдрөө харахгүйгээр танилцсан гэдэг бас хэцүүлээд юм. Дотор амар төсөөлж бодлоо шүү дээ. За энэ хүн яг л нэг тийм өсттэй, нэг тийм өндөртэй гэл. Тэгээд саксмос тоглодог ингээд шууд өндөр өндөр бодогдлоо. Хэцүү юм аа. За асууны сонгочлаа. Хамгийн сүүлийн үнэ асуу. Манай бабу уучлаар. Жохон уйтгартай санагдсан. Уучлаарай. Чиний мөрөөдлийн бол зоо юу вэ? Хаана вэ? Нэг хатар нэг тийм гоё чам биш. Зүгээр энгийн л байсан дээр л гүйж асаад тийм. Орой хоол идээд ингээд нэг хоёлаа нэг шил дар сууж уудаг юм уу? Нөгөө эмгтэй хүнийхээ дуртай ямар нэгэн ном унших дуртай бол номын нээлт ч юм уу дуу сонсдог бол дууныхан сонсдог дуучныхан тийм ивент маягуудаар хамтдаа яваад дэлг танилцаад авал зүгээр юм лөө гэж би боддтой. Чиний бодлыг сонсъё л да. Ямар гол болцонд явах дуртай? Би болохоор тийм олон нийтийн газар ингээ хөнгөө үед нь хоёулахна ингээд явах аягүй дуртай. Тэгээд тийм од харах айлал ч юм уу тийм аягүй тайван тийм болцонуудад аягүй дуртай. Хоёулахна юу их ч юм. Од харах. Тэгэхээр яг нэг хоёр талтай амир нэг тийм үнцэнтэй дуусамжтай байхын тулд яг хоёулахнаа байхыг амир илүүд үзэж байгаа нь ер нь бол нэг тийм хүн багтай газар ч юм уу ер нь бол тэгэл хоёулаа бие биенийхээ мэдх системийг мэдээл гоё ярилцаал орой ч юм уу тий гоё хөнгөө газар гоё алхаал нэг яг хөнгүүч хин хашаа ер нь хүн багтай газар алхаал амир энгийн
Гэтэ арайч тийм олон хүнгүү газар биш. Хүнтэй газар зүгээр яг хойлмаа ингээд оройч муузуун те. Гоё алтаа яриад явах. Гоё. Яриад эмнгийн хүнсэл тэгэл тэр нь бид нар чинь амар. Тэгэхээр хоол молон дараал киноны үзэл шалгахдаггүй санагдаж ш. Зүгээр би нэг мэдүүл илүү гоё юм лөө гэж боддог. Тэр нь өдөр яг нэг тиймэрхүү юмд дуртай үедээ яг гар гэрхээс гэж. Би ер нь аягүй сонирхдаг шүү. 10 жилээс хойш. Би бас ер нь түр яг өөрөөр нэг ганц хоёр мэдээлэл уншаал, ганц хоёр хүмүүсийн влог уншаал тиймэрхүү гар гэрхсүүдийн тухай ч юм уу. Тиймэрхүү юмдэр бас ер нь нэлээд сонирхолтой байдаг. Чиний хувьд? Ер нь бас тийм хүн бахтай газар яг нэг тийм энгийн байдаг болцоноос илүү аягүй тийм жижиг сажиг тийм жижиг деталлараа тийм онцгой байвал аягүй гоё содон санагддаг. Тийм. Тийм тийм жижиг деталтай юм даа гэж боддог. Ер нь бараг л адилхан юм шүү дээ. Хасах хүн гэдэг юм бол хин бадраа. Аха. Тэр нь яг аль болох тийм ер нь олон хүмүүсийн дунд аягүй дуртай гэдгсэн. Тэгээ олон үнтэй газар зүгээр ингээд аягүй энгийн дараахан зүгээр л ингээд би бинтэйгээ ярилцаал. Яхав байдаг л болцоо л да. Тэгтээ миний хувьд л жоохон хойд гартаа санагдсан болохоор би бадраа гэсэ гэж бодсон. Гурван үлт цаа. За, тийм хөтөний ямар хашин дурггүй. Бүдүүлэгдүү тэгээд нэг жоохон хоорондоо нэг найзтайгаа байхдаа ер нь хүн чөлөөтэй байдаг ч гэсэн яг хэдий яг тийм байдаг ч гэсэн нэг юм жоохон эмхтэн хүн өөрөөхөө нэг бие авч явах хэвээр гэж боддог ч юм уу эсвэл зөв яг нэг юм жоохон олон нийтийн газар соёлтой байх хэр хэмжээнээсээ жоохон хитрээд нэг юм жоохон бүдүүлэгдүү ч юм уу тиймэрхүү зам ер нь бол жоохон төвчөж чаддгүй эмхтэн хүн талаас юм бол жоохон орко тийм ер нь л орко одоо хит соёлгүй гэх юм уу яг одоо юу мэр чинь хүмүүжлгүй тиймэрхүү мэтэж яг тиймэрхүү замд л амар л юу ер нь соёлгүй ер нь дээр хүмүүстэй муухай яг ингээд анх өмнө харж байгаагүй үнтийг одоо уулзаж байгаа шүү дээ одоо эсвэл нөгөө ямар нэгэн эмхтөнийг харахад жоохон соёлгүй байвал амар муухай тэгэнд амар одоо эмхтөн зүгээр амар ямар болон улам замтай байсан ч гэсэн нэг л дургүй юм байт нөгөө үний хитрхийн нэг тэгээд яагаад амар судлаа яваад байдаг хүмүүс байдаг шүү дээ бүр. Хувийн амьдралд нь бүр хит их орооцолттой. Тэрийг л жоохон арай илүү юм болов даа гэж боддоо. Тэ хартаа үнийг юу гэж боддгоо? Тэг ямарсан би хэрвээ тийм найзхантай бол эхлээд хүлээн зөвшөөрнө. Тэгээ яванда үгийн мэдээж харилцаа үргэлжлэе бол бас тэг бодлуулах хэмжээнд мэдээж аавна л та. Хартаа хүмүүс би ер нь тийм хартаа хүмүүс дургуул л дээ. Ер нь амар тийм 7 нэг явж ирчихэл хайцсан мэтсэн энэ төр гэдэг хүмүүс бүр маар дарамттай л юм шиг санагдчих надад л. Чи юу гэж боддог вэ? Нэг юм далцгаар зам байдаг шүү дээ. Уу яхаа нэг яг хүчтэй байх үед хүчтэй гэдэг бол болно л доо түүнээс нэг ингээл юу ч чадахгүй юу ч мэдхгүй тэгсээр нэг далцганаа л гэдэг нэг тийм эрэгтэй хүмүүс байдаг да. А байдгаа. Яг нэг орчноо мэдэрдэг гэх юм уу? Яг жоохон өөрийгөө сайн мэдхгүй гэж ингээд их мэддэм шиг ашлал. Ингээд өнгөрөөл, хөөрөөл, юм юмд ингээд оролцоод байдаг тийм хүмүүс жоохон. Яг сарахаар л жоохон би яар цагаал явчихдаг шүү дээ. Хасах хүн нэг гэх юм бол батрах л бол сарлаа да. Я тассан бай гэхдээ ингээд ямар ч хүнд ингээд төвчгүй зан гэж бол байдаг. Тэгэх гол нь тэрнтэйг ингээд хэр ойлголцоо, хэр ингээд тэрийг шийдэж чадах уу гэдгийг нь би харсан байхгүй. Тэгээд манай бадар харин шууд хайрцаг билсэн гэдгийг зэрэг яг орлог хийж үзээсээ мэдгүй л байл та. Гэхдээ нөгөө хайртайгаа харьцуулахад ялтчгүй л хасагдчихлаа. За, чиний мөрөөдөл юу вэ? Хүнэсний хилүү гарахгүй, нөх хатар дутуу гарах, дутуу явахгүй. Тэгэл зүгээр гараал хүсэн цагтаа зүгээр л ингэ өөрөөр байж чадах, өөрөө ингэ л одоо би өнөхөр ингэ юм аа. Ингэ л ямар нэг юм ахмаар санагдах юм бол гараал өнөхөр хүссэн гэд дураараа авчгаар. Гэтэл нөх хатар хүнээс илүү гарахгүй, хүнээс доогоор явахгүй л бай гэж боддог шүү. Ер нь бол тэл алтан дундаж ямар нэгэн ажил хийж л байж таг нуу мэдрэлээ мэдээж ажиллана. Гэтэл хажуугаар бас өөрийнхөө сонирхлынхаа юмнууд эцсийг нь үзэн л гэж боддог. Миний бас нэг жижигэн мөрөдөл гэх юм уу энэ бүжиг дуу хөгжим ямар нэг энэ гурвын аль нэгээр нэг жоохон ч ихсэн амжилт үзүүлээд за игээдүүд хүүхдтэй ч юм уу дүүнэгт ч юм уу яг нэг тийм бахархлан байхыг л амар хүсдэг. Чиний
Миний хувьд болохоор хүмүүс ингэж амьдралынхаа амир жижигхэн юмнаас ад жаргал мэдрэх хэвэл гэр өрсөн мэдэрч чаддгүй. Тэгээд ер нь тэрийг л мэдрүүлж чадхаар тийм зүйлийг бүтээхийг хүсдэг шүү дээ. Чиний ойрын зорилго юу вэ? Дараа жил төгсөн. Тэгээд ямарсан ажил нь бас нэг найзуудтайгаа ч юм уу гэр бүлтэйгээ гоё аялахыг л амар хүсэж байна. Ойрын зорилго гэвэл яг юус нэг 2 жил Монголд ажиллаад нэг ажил дээр гараад ямар байдгүй гэж жоохон туршлага өрнөлүүлж агаад IELTS юм уу эсвэл TOEFL ч юм уу тэгээд ESG-ийн хэрэгтэй хэлний төвшин тогтоох гэж ганц хоёр шалтгаан бэлдэж агаад ер нь бол гадагшаа авч сурах зорилготой байгаа. За яг зорилго мөрөөдөл яриад эхэлсэн чинь тэр хүн өөрөө нэг гаднах царайг нь харахгүйгээр ингээд тоторох хүнийг нь бүр ингээд яг за энэ яг дотор ийм л хүн байгаад яг нэлээд юм дүртэй болоод авчлаа. Тэгээд одоо яг ямар хүн байгаа л гэж бодохоор одоо хасах хүн нэ гэдэг юм бол амар хэцүү байна. Ганцаагаас та. Юу нэ миний бодлоо амар даруйхан охин байгаа гэдэг. За миний хувьд болохоор амар тийм махлагч биш, туранхайч биш, яг тийм дундаж бийтэй байгаа. Яг хаалганыхан өнгөнөө сонсоод. Юу нэ дөхн. Өнгөр нүдтэй хай. Аа. Чи яг вангай мод. Тэгэл хүсэж байгаа. Би бол сандгаа бичээд, бүр улаагаад, бүр сонир болчих мэж хат чи. Яа гэж яах вэ? Энэ самбрагаа чи гараар ингэ. Би хармаар гэнэ. За юу ч гэсэн би цаашаа хагаад үчи. Би аим бичээд юм. За. За чи юу хүслэн чи хүслэн. Замбата. За ингэ. Зүйл ажиа. За за. Өндөр юм штэ чи. За тэгээд хоёр. Олон юм аа. Би бүр таатам. Тийм үү гээ. За. 3 2 1. Тийм. Баярлалаа. За. Яг дээр нь бол дөхнө бас дөхөн дөх. Яг хасагдсан бай. Яг хасагдсан бай. Тий. Аа үгүй яг тэгэхээр ярианы дундаа жоохон бодлоо бодлоо ярьсан болов. Магадгүй үнэхээр тэгэл зүгээр арай нэг туршлагатай ч юм шиг арай чанга чангаангүй ярьсан юм шиг. Яг дотроос өөрөө яриагүй. За хамгийн дээд хасагдлаа би хасагдсан шалтгаан нь бороо юм ярьсан шиг. Миний яриад л байсан. Тэгээд жоохон сонирхолтой үсээ би ч юм уу ярьсан юм шиг. Яг одоо асуултууд бас нэг ихтер сайн бодоогүй тэгэл толгондоо жоохон өөрийгөө сайн илэрхийлж чаддаг болох гэж бодож байна шүү дээ.